Энэ сарын 12-ноос 15-ны өдрүүдэд харьцсан хүчний холбооны Говийн бүсийн чуулга уулзалт Өмнөгов аймгийн Говь гурван сайхан хүүхдийн цуслан зохион байгуулагдлаа. Чуулганд 9 аймгийн 500 гаруй төлөөлөл оролцож, аймаг тус бүрийнхээ хөгжил эдийн засгийн байдлыг хилэлцсэн байна. Говийн бүсийн чуулган манай улсын уулуурхай үйл ажиллагаа ямар нөхцөлд хэрхэн явагддаг вэ? Тухайн аймагта бүтээн байгуулалтын ажиллагаа хэр өрнүүлж байна гэдгийг хилэлцсэн. Мөн бусад аймгийн төлөөлөгчдөд судлах харах боломжийг олгосон байна. Энэ нь чуулганы нэг зорилго гэдгийг алтныхан онцлоо. Энэ удаагийн чуулган ардчлалын хүчний холбооны 7 дахь бүсийнх жилд 2 удаа бүсийн чуулганаа хуралдуулдаг байгаа юм а. Тэгэхээр бид нар энэ уулуурхайгаа хөгжүүлээд улс орныхоо эдийн засгийн чадварыг дэмжлүүлээ гэж бодож байгаа бол одоо энэ уулуурхад одоо шаардлагатай байгаа уус тэгээ босод нөхцлүүдийг одоо аль болох орч үеийн одоо эко талдаа алдагдлгүй эрсдэлгүй тийм одоо технологиудыг олж ийм нээж одоо ашиглахад одоо энэ шаардлага зүйсээ тавигдаж байгаа. Ер нь бол нэлээ олон жилийн өмнөхтэй харьцуулаад өнөөдрийнхийг харьцуулах юм бол иргэдийн сэтгэхүйд бол одоо маш том өөрчлөлт гарсан байна. Одоо хамгийн гол нь энэ уулуурхай бодлогыг хэрэгжүүлэхэд байгаль орчин мөн одоо хүний эрүүл мэндэд онцгой анхаарах зүйтэй гэдэг одоо шинжилгээний засгийн газраас явуулж байгаа бодлоготой нэг зүйлийг бас ярьж байна гэдэг нь хэлмээр байна. Уулуурхай гэдэг чинь мөнхт биш шүү дээ. Нэг авал дуус чинь тий. Тэгэл энд нэг хідэн одоо өрөвдөлт газар нутг хүмүүсүүд үлдэнэ. Хідэн сэнтүй чинь байшин үлдэж магадгүй л болоод байна тий. Тийм учраас төр засгийн бодлого энд маш их байна гэдэг нь ажиглагдлаа. Мөн чуулганаар говьд ундны ус тулгамдсан асуудлын нэг болоод байгаа. Тиймээс усны асуудлыг хэрхэн шийдвэрлэх, тоосчлтоос өсөж байгаа өвчллийн асуудлаар залуус санал болгоо солилдсон юм. Мөн аймаг сумаа хэрхэн хөгжүүлэх талаар туршлага солилдсон байна. Одоо энэ уулуурхай байлгыг ер нь ард иргэдээ дэгс зүй байрлаа тийм ээ. Гол нь энэ зөвхөн нэг хэдэн жилийн хугацаанд одоо гисэх хүмүүс одоо юу гэдэг нь баяжаад өнгөрөхтэй юм шиг тийм ээ. Гол нь одоо Монголынхан 3 сая авдэр гэдэг хүртээмжтэй тийм сайхан зүйлийгээсээ гэдэг үгнээс бид нэлээ одоо санаа оноогоо нийлүүлж хэлж ээ л да тийм. Одоо Дундуур аймагт л одоо бас маш олон одоо сая төгрөг одоо ирж байгаа л да. Энэс зөвхөн одоо сумдууд бол 370 сая төгрөгийн одоо ийм төсөв хөрөнгө оруулалт ирж байгаа. Энэ зөвхөн одоо орон нутгаа хөгжүүлэх л одоо иргэд энийг одоо яаж зарцуулах вэ гэдэг иргэдийн одоо мэдэл ирж байгаа байт. Энийг одоо манай иргэд маань одоо яг юу зарцуулах юм? Яаж одоо сум орон нутгаа хөгжүүлэх юм гэдэг. Энэ талаар одоо өнөөдөр л жоохон бас мэдлэг бол бас тийм сайн гоо байгаа. Ардчилсан хүчний холбоо бол улс төрийн нам биш, намын дэргэдэх байгууллагч биш. Тэр тусмаа ардчилсан намын нэг фракц биш учраас төрийн байгууллагын өргөнөөр оролцдгоо. Төрийн бас байгууллага учраас үнийг хүлэн зөвшөрдөг байна. Тус холбооны гол зорилго нь ардчилсан үзэлтэй залуусыг аль болох олноор нутгийн өдөр төгснөө байгууллагад оруулах явдал хэлээ.